Төрийн онуучтай одоо бодлогогүй төрийн зохицуултгүй нийгэмд орон зайг бол энэ авилгарчид одоо эзэлдэг. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд авсан одоо арга хэмжээ бол олонхийн төлөө биш цөөнхийн эрх ашигыг одоо хамгаалж ирснээс энэ хоцор өдлөөсөн гэж үзэж байгаа. Одоо бэлэн жишээ байж та уртлын хөрш барын одоо ан гэж том авилгачтай тагаа тэмцдэг үнэгний ав гэж байгаа. Тэр гадаад гараад одоо манай зарим улсууд гадаад гараад суудсан байж та энийг олж ирдэг. Тэр шавьчны ан гэд ав гэд байдаг. Тэр нь жижиг одоо авилгачтай тэмцдэг. Энэ авилгалтай тэмцэхгүйгээр улсыг хорон хөгжинэ гэж байхгүй. Тэгэхээр энэ миний энэ яриад байгаа энэ зүйлүүдтэйг энэ хэр зэрэг яаж ойлгох юм бол хамгийн том асуудал бол энэ авилгалтай холбоотой асуудал байна. Авилгалтай холбоотой асуудал за дээрээс нь төрөөс өөрөөс нь шалтгаалдаг. Баялаг бүтээгчнэр бизнесмэнүүд өөрөө нэг мэдээг байтал гинт нэг өдөр одоо харж хасалтанд орчдөг. Гинт нэг өдөр инфляцийн тед төрчдөг. Гинт нэг өдөр одоо ханшин нь өөрөө тед төрчдөг. Энэ бол эцсийн яг төрийн хувийн хөвчлөлт үзүүлж байгаа бүтэемж нь өөр юм аа. Тэгэ энэ дэр одоо онцгой анхаарч төрийн бүтэемжийг энэ чиглэлүүдээр сайжруулна гэдгийг одоо нэг томоохон хязгаарлагч биш нэг ч биш бүрд хамгийн том хязгаарлагч хүчин зүйлээ гэж онцгой одоо ач холбогдлоо гэж үг хөтөлбөртөө бид оруулсан байгаа.